За амар зай гшүн асуулт асуу. За. Асуулгын хариултыг бас уншиж мэдэрч уншлаа. Тэгээд энэ дээр бас нэг хэд гурван асуултууд байна. Тодруулж асуусан. Тэр дундаа тэр цаг агаард зориудаа нөлөөлөх үйл ажиллагааны чиглэлээр хийсэн тайлан мэдээллийг сонслоо л доо. Тэгээд сая 20 оны төсөв батллаа. Тэгээд ер нь цаг агаард зориудаа нөлөөлөхийн үйл ажиллагаа бол тэр дундаа энэ хуурайшсан уур амьсгалтай энэ орон нутагт тэр дундаа говийн бүсэд цөл хээрийн бүсэд энэ үйл ажиллагаа зайлшгүй хийх шаардлагатай байна. Гэтэл энэ өөрөө юун дээр тогтож үйл ажиллагаа нь одоо явагдах вэ гэхээр ялч хөх хөрөнгө санхүүтэй холбоотой. Би бол байгаль орчны яамыг харахад бол энэ цагаар зориудаар нөлөөлөхийн үйл ажиллагаа нь маш их идэвхтэй оролцдог. Гадны дотны тусламж дэмжлэгээр энэний бас одоо материалыг тоног төхөөрөмж, машин техник хэрэгслийг хангах энэ асуудал бүх одоо цаг хугацаанд бодлогын хэмжээнд шийдэгдэж байсан л. А гэтэл эдгээрийг санхүүжүүлэх хөрөнгө оруулалт санхүүгийнх нь асуудал. Мэдээж эн чинь бас тодорхой хэмжээгээр буудхасаа эхлээл бүх зүйл хөрөнгө мөнгө санхүү төсөвтэй холбоотой учраас энийг бол бас говийн ард түмэн бас асууж байна. Энэ дээр бас зохион байгуулалттай арга хэлбэртэй тэгээд яг хэдийд нь нөлөөлөх вэ гэдэг ийм одоо зөв тогтолтой. Тэгээ энэ дээрэ ч гэсэн төр бодлогын хэмжээнд анхаарч ажилладаг ийм одоо механизмыг хэрэгжүүлэх нь зайлшгүй шаардлагатай байна гэж ингэж үтсэн. Тэгэхээр энэ асуултын хариулт тийг бодлоо үзлээ. Би бас энэ дээр нэмэлт тайлбар өгөөд ер нь 20 он энэс цааш хугацаанд энэ цаг агаар зориудаар нөлөөлж байгаа энэ асуудал дээр ер нь яам бодлогын хэмжээнд ямар байр суурь баримтлаж байгаа гэсэн асуудал. Дараа нь энэ бэлчээрийн талхагдтал цөлжилттэй холбоотой асуудлыг бид нүхэн сэргээх, ногоон байгууламжийг бий болгох, бэлчээрийн усан хангамжийг сайжруулах асуудал бол малчин ард түмэнд бол туйлын хэрэгцээтэй шаардлагатай зүйл байна. Тоо статистик мэдээг судлаад байхад бол бас энэ худаг усны гаралт гээд бас нэлээд тоо үзүүлэлтүүд байна л та. Эдгээрийн ашиглалт ямар түвшинд явж байгаа вэ? Зүгээр худаг гарах нэрээр хөрөнгө мөнгө бас одоо ингэж хоосон урсж гэнэ үү? Энэ хэдэн жилийн хугацаанд үйл ажиллагаа нь явагдаж байна. Усны нөөц давтамжийн энэ одоо зөвл энэ уур амьсгалын өөрчлөлт байгаль энэ цаг үеийн өөрчлөлттэй ямар хэмжээгээр одоо хамааралтай байгаа энэ асуудлыг та бүхэн маань судалгаа шинжилгээ хийж үзсэн үү? Энэ асуудал бэлчээр усны асуудалтай холбоотойгоор отор нүүдэл хийх би одоо бэлчээр сайтай байгаа газар луга нүүх гэдэг худаг ус ховорхон байдаг. Энэ зүйл бол магадгүй тэр говийн цөлхөрийн бүсэд бол үнэхээр анхаарал татаж байгаа асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бас бодлогын төвшөнд тэр тундаа 20 оны төсөв тусгаж хийж хэрэгжүүлсэн. За хэн оруулах вэ? Цэрэн Батаа сайд асуултанд оруулнаа. Амар зай гүшин асуултанд хариулъя. Өнөөдөр бид нэр бэлчээрийн даатсыг хэтгсэн талаар сайн мэдээлэлд орсон. Үнэхээр бид цаашд одоо өвлийн цагаан охтонтой гэхээс илүү бэлчээрийнхээ даатс тохирсон малын тоотлоготой байх тер бүх шатны өдрлгүүд, бүх шатны одоо шийдвэр гаргагч нар нэг төвшөнд хүрэх ёстой болчиход байгаа юм. Өнөөдөр одоо бидний бичээлд бэлчээрийн даатс хэтгэрсэн байгаа учраас бид хичнээн олон худаг гаргаад дийлэхгүй. Тийм учраас мал аж ахуйн гаралтай түүхий идэг болсуулдаг мал нэдлгааны одоо тасралтгүй ажилтг үйлдвэрүүдийг бодлого гаргаж орон нутагт бий болгож ээж бид энтэй цаашдаа тэмцэнэ. Тэгэхгүй бол одоо жилийн жилд тоо толгоо өсөж байна. Үнтэй зэрэгцээд уур амьсгалын өөрчлөлтөөс болоод бидний усны нөөц хомсдож байна. Гэх мэтлээ хүндрэл байгаа. Тэгэхээр цаашд энэ бид нэр хөт аж ахуйн салбартаа бодлогын өөрчлөлт гаргаж бэлчээртэй тохирсон тооны одоо малтай байна гэдэг дэр яг. Дээр нь сүлийн жилүүд бас зэрлэг амтны тоотлого өсөж байгаа учраас бас говийн бүсийн эмзэг өрштэй газрууд дээрх бас усны ашиглалт, бэлчээр ашиглалтын дээр бас хүндрэл гарч байгаа гэдэг болох юм. За таны асуусан цагаагаар зориудаар нөлөөлөлт үйл ажиллагаа тоолдтолоод сүүлийн 2-3 жил энд хэрэглэгдэг сум техникийн юм багч гисэн гэд агц гаргаад явж байгаа. Энэ жилээс жилд бол ашиглах сумны тоо маань нэмэгдээд явж байгаа. 20 онд бас өмнөх жилээсээ бас 1000 гаруугаар илүү нэмэгдсэн бидэнд бол төсөд орж ирсэн тавигдсан явж байгаа. За энэ хоёр өнгөрч байгаа 2019 онд гадны зээл тусламжтай хамтраад цагур орчны шинжилгээнийхээ бүх аймгийн одоо автомашин техник хэрэгслийг шинжилсэн. Яг одоо цагаагаар зориудаар нөлөөлөх цаг хугацаа болоход
саадгүйгээр одоо газар дээр нь очиод ажиллах боломжийг нь ямарч гэсэн нийт 21 аймгийнхаа одоо арья байгууллагуудыг унаажуулсан байгаа энэ дээр. За мөн одоо олон улсын дэлхийн цагуурын байгууллагуудтайгаа хамтарч мэрэгчлүүдэд чадвархжуулах асуудал дээр бас акс дэвшил гарсан сургалтанд хүмүүс хамрагдаад явж байгаа гэдэг. Гол асуудал бид нь одоо бэлчээрийн даацынхаа тоо хэмжээг л өгөхгүй бол бид 1000 одоо үйл нөлөөлөөд бороо оруулаад тэр маань бас тухайн цаг үеийн нөхцөл байдал хөрсөн чингэх үржил шимтэй бол чадахгүй байх юм хөндрлүүд бас байгаа гэдгийг хэлье. Тэгээд усад асуудал дээр нь ажиллах хэрэгтэй. За 86 дугаар микрофон асуулт дөрөв. За баярлалаа. Багаж очиж ажиллаж байгаа юм төрөлх өдрөө газрын дараа эрдэнэ болгоо. За амар зай гүшүүний асуултанд тодруулга нэмж хэлье. За цагуурын тасралтгүй ажиллалт хийдэг нийтээ 137 хүртээ ажиллаж байгаа. Та бас энэ төлөв байдлын өөрчлөлтийн талаарх тайлбаргүй сайн уншсан юм байна. За бодлогын хувьд бол 20 онд одоо сайдсаа хэлсэн. Ерөнхийдөө бол энэ бороо пуужин цагаагаар зориудаар нөлөөлөх үйл ажиллагааны төсөв болон сүүлийн жилүүдэд тогтмол нэмэгдээ тавьж байгаа. 19 онд борооны пуужин дээр 576 сая төгрөг батлагдсан бол 20 оны төсөвтөөр 30,000 пуужин буюу 1.4 тэрбум төгрөг болж нэмэгдсэн байна. Аэрологийн радио зоонд бол 19 онд 342 сая төгрөгсөн бол одоо 755 сая төгрөг төсөвлөгдөөд ингээд нэмэгдээ явж байгаа. Тэгээ энэ төсөв маань мэдээж сасшгүй холбоотой. Энэ төсөв хангалттай байж байгаа бороо пуужин аэрологийн радио зоонд хийх үйл ажиллагааны төсөв санхүү байж байгаа бид нар бол энийг бол одоо шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр одоо яг аль газруудад хийх ёстой вэ гэдэг одоо төлөвлөгөөнийхэн дагуу хийх бүрэн боломж бүртнэ. А хоёрдугаар ус ашиглалт дээр бол 21 сав газрын захиргаа ус ашиглалт дээр усны нөөц ашиглалт дээр бол ерөнхийдөө зөвшөөрлийн механизмаар дамжуулж хяналт тавьдаг ус ашиглуулах дүгнэлт өгж байгаа гэрээ байгуулж байгаа. За тэгээд тухайн төсөл хөтөлбөр ялангуяа говийн аймагуудад тийм ээ төсөл хөтөлбөр дээр ус ашиглуулах гэрээ дүгнэлтэн дээр бол бид хүм маш сайн одоо хянж үздэг тухайн хутгийн мл литр секунд нь ямар байна төвшин яаж өөрчлөгдсөн байна гэдэг дээр үндэслэж чиж дүгнэлт гарддаг учраас хутгаас одоо үйл ажиллагаа явуулж байгаа төсөл хөтөлбөрүүд дээр бол янз бүрийн одоо ус ашиглалтын байдал дээр бол тогтмол байн хяналт бүрэн тавьж чаддгаа гэж хэлэх байна. Мөн усны нөөцтэй холбоотой газрын дорх усны хяналт шинжилгээний сүлжээ өнөөдөр улсын хэмжээнд 240 орчим цоногийг бол онлайн болон офлайн горимтой бол ажиглалт явуулж байгаа. За тэгээд энэ ажиглалтын үр дүнд бол тухайн ашиглаж болох усны нөөц зөвшөөрөгдөх хэмжээс доошлсон тохиолдолд бол тухайн усны нөөцийн ордоос ус ашиглах үйл ажиллагаа зогсоох хурцлах хэмжээ авсан юм тохиолдолд байж байгаа. За ногоон байгууламжийг нэмэгдүүлэх асуудал дээр бол өнөөдөр улсын хэмжээнд 21 аймаг 8 дүүрэг дээр бол ногоон төгөл байгуулах арга хэмжээ бол улсын хэмжээнд зохион байгуулагдаад 19 онд амжилттай явагдаж байна. 3.5 гаад за мөн услахааныхын системийг одоо хашаажуулалтын асуудалтай бүрэн шийдэд явж байгаа учраас хавар хийсэн одоо 8 аймагт хийсэн одоо энэ ногоон төгөлийн мэн одоо ургалт бол 90% шүвтэй байна гэсэн ийм мэдээтэй байгаа. За сая намар бол бүхний төр мод тарих өдрөр бол 21 аймаг болгож гүйцээж ингэж хийсэн байж байгаа. За одоо Бадман юм бүгийн Батэрдэн гүшүүн асуулт сууна.